бид түрүү асуулт асуухад нэр орж чадахгүй цахимаар жаахан хоцроод байх юм аа. Би тэгээд нэг 2-3 санаа хэлье. Тэгэхээр энэ одоо 22 оны төлөвлөгөө бол одоо зөвхөн монголчуудад төдийгүй дэлхийн хүн төрөлхтөнд тулгуурлаад байгаа нэг ковидынхоо нөхцөл байдалтай сайтра уйдлуулахгүй бол одоо өнөөдөр ихэл үүсэж байгаа байдал чинь бол одоо сонгогдсон тойргоос өдөр болгон холбоо барьж байна. Тун амаргүй одоо ийм нөхцөл байдалтай байна. Ийм эмнэлгийн хэрэгслээс өсвөлээд эмчнэрийн одоо байдал цаашлах юм бол энэ мөнгө санхүүтэй холбоотой ийм одоо дутагдaltaй ийм зүйлүүд байна. Тэр арбитол гэдэг эмч нь хөдөө орнод олдохгүй байна. Үнэхээр ийм хүнд нөхцөл байдал байгаа учраас энэ тал дээр одоо засгийн газар онцгой анхаарал тавих хэрэгтэй байна. Цаашдаа энэ одоо хор уршигч нь бол энэ 22 оны одоо бидний энэ хийх гээд байгаа ажлын төлөвлөгөө цаашлах юм бол улсын төсөв төлөвлөгөө батлна. Энэ бүх юмд чинь одоо төсвийн орлого зарлага тэнцвүүлэхээс хүсүүлээд энэ ажил чинь одоо нөлөө үзүүлэх гээд байна гэдэг. Энэ дээр одоо анхаараач гэсэн ийм санаа хэлэх гээд байна. За хоёрдугаар бол одоо ингээ халамжаас хөдлөх шилж ер нь ажлын байраа бий болгоё. Энэ одоо экспортыг нэмэгдүүлээ, импортыг орлох одоо бүтээгдэхүүнийг дэмжиж гэж байгаа. Энэ дээр одоо дөрвөлтэй ажил хиймээр байгаамаа. Одоо энэ алийн болгон одоо нэг машинаар одоо нүүрсээ зөөж байх юм бэ. Зөвхөн ганц шишээ илгээдэр гашуун спатас цаашаач нэг 50 км одоо төмөр зам тавиул тавьчихаар одоо болцоо бид нар 10 хэдэн жил миний л одоо энэ их хурл сууж байх хугацаанд 10 хэдэн жил одоо өнгөрлөө шүү дээ. Тэгээ ийм юм дээр одоо анхаарал тавихгүй болохгүй байна. Би энэ ковид гарсан үеэс эхлээд ер нь шат шатны одоо хариуцлага хамгийн чухал шүү. Энэ ер нь зүгээр бусдын орнууд цөхөрч байгаад монголчууд бид нар энэ хариуцлага зохион байгуулалтын хувьд аль бүх шатндаа одоо хариуцлага сул байгаа учраас энэ бол маш хүнд байдалд орно шүү гэсэн. Одоо яг л ийм байдал руу гараад байна шүү. Одоо тухайлсан бол тэр төрөө яригдээд байгаа нүүрс тээврийн машин одоо тоо цөөрсж байгаа чинь бол нэг хариуцлагагүй компанитай л холбоотой. Халдвартай хүний одоо компаниараа нууж ороод тэнд хуваараа эмчлэх гэж оролдоод тэгээ болоогүй тэр одоо халдвартай хүн нэг хүний одоо оронд машины барай цаашаа гарсан өвчтэй одоо тэр халдвартай хүн. Тэг ийм одоо илэрхий дэндүү хариуцлахгүй гэхэд одоо дэндүү хариуцлахгүй ийм байдлаас чинь болов улс орны одоо эдийн засгийн экспорт чинь бол таг одоо хавчигддаг бол ийм байдал үүрээд байна шүү. Тэгэхээр зэрэг энэ тал дээр одоо онцгой анхаарал тавих ийм шаардлагатай байна. Тэгээ одоо энэ засгийн газрын мөрөөд хөтлөлд орсон улсын төсөв төлөвлөгөөнд суудсан энэ ажлууд чинь хэрэгжихгүй байна. Би цаг байгаа учраас ганцхан зүйлийг хэл энэ ажил хариуцсан хүмүүс байгаа байлгүй. Одоо манай Дархан сумын эрүүл мэндийн төвийн одоо өргөтгөл 500 сая төгрөг он дамжуулаад тусгаж өгсөн. Энийг нь одоо тэр төв суйлд construction гэх нэг ийм нэг компанины худалдаа авах ажиллагаан дээр